Хурлын төргийн энэ өдрийн зочны ярилцлагын цаг эхлэж байна. Манай энэ удаагийн зочноор Улсын хурлын гишүүн Баасан Хүү оролцож байна. За танд орой мэндийг хүргэе. За та бүхэнд энэ орой мэндийг хүргэе. За яг одоо тусгаар төвтнөлийн талбайд Монгол Ардын Хувьсгалт намын дарга Инхбаяр болон тус намын гишүүд одоо өсвөглөн зарлаад 3 дахь өдөр одоо 19 цагийн байдлаар 65 дахь цаг дээр явж байна л та. Ер нь Монгол Ардын Хувьсгалт нам бол шударга сонгуулийн төлөө энэ өсвөглөн зарсан гэдэг юм. Та энэ дээр мэдээлэл өгвөл хүмүүсийн биеийн байдал ер нь ямар байна гэдэг дээр цаашлаа бас сонгуулийн ерөнхий ороо цагдаагийн байгууллага анхаарлаа хандуулах байгаа асуудлууд байгаа шүү дээ. Ерөнхийдөө энэ сонгууль гэдгийг бол эрх, эрхчлөөгөө эдлэх тухай гэж ойлгох хэрэгтэй. Ялангуяа сонгогдох эрх, сонгох эрх тухай асуудал байсан. 2012 онд бол сонгох эрхнийг бол зөрчсөн байгаа. Өөрөөр хэлэх юм бол намыг дугуулж яснаар одоо 16 онд болохоор сонгогдох эрхийг бас зөрчиж гэнэ гэж бид үзэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол 12 онд бол шүүхээр ял аваагүй. Монгол Ардын Хувьсгалт намын дарга намрын их баярыг сонгуульд оруулаагүй. За 16 онд мөн адил одоо юу гэдгийг бүх хууль тогтоомж тэр үтгэл хүний эрхийн үндэсний комиссийн шийдвэр гарчаад байхад өнөөдөр бас адилхан цагдаагийн байгууллага нь сонгуульд орох эрхийг нь хааж байгаа. Тэгэхээр энэ асуудлыг ерөнхийдөө эсэргүүцэж энэ бол ганц хүний тухай асуудал биш л дээ. Монгол Ардын Хувьсгалт нам бол хүч тэнцвэргүй тулаанд орох гэж байна. Цусгүй тулаан гэж ярьдаг сонгуулийг. Тэгэхээр хүч тэнцвэргүй тулаан яагаад болж байгаа вэ? Хэрвээ та бүхэд анзаарч байгаа бол Монгол Ардын нам арчсан намын сонгогчдыг хэвлэлээр гаргаад тэгээ бүгдийн одоо дээр үеийнх нь албан тушаалтай одоо юу гэдэг чи 90 онд багцуулгын даа гишүүн байсан бол багцуулгын гишүүн гэсэн эсвэл одоо нэг компанийн захирал байсан компанийн захирал гэдэг. А манай Монгол Ардын Хувьсгалт намыг бол огт зарлахгүй байсан. Тэгээд хэвлэл мэдээлэлээр энэ одоо зарлахгүй байгаа юм чинь оруулахгүй юм уу болохгүй юм уу гэдээ ард иргэд гайхангууд нь зарлсан тэгэнгүүтээ сайхан хүмүүсийнх нь ярьсаар жишээлбэл оо баасан хүү гэдэг. Ямар баасан хүү юм мэддэхгүй. Эсвэл энэ инквайр гэдэг. Инквайр гэдэг хүн ямар одоо ард мишал. Гэх мэтдээ ингээд ард хүмүүс харж байгаа дөө. Ерөнхийдөө хүчтэй нь хүчгүйгөө барьж идэхсэн дайнд байгаа учраас ард хүмүүс нэгдүгээр сигнал өгье. Хоёрдугаарт нь бид нэр сонгох эрхийг зөрчиж байгаа юм бол сонгогдох эрх мэдээ зөрчигдөнө. Тийм учраас сонгох эрхийг өнөөдөр гаргаж өгөх зайлшгүй шаардлагатай байна. Жишээлбэл та нар боддоо Орхон аймагт аваад үзэхэд Орхон аймагт одоо хин дэвшэх нь ойлгомжгүй байхад за Баасан Хүү гэдэг хүний нэр яригч нь эрэхээр нь цагдаад өгнө гэсэн. Тэгсэн сая одоо ямар мэдээлэл ирж байгаа вэ гэхээр нэр дэвшэгч Баасан Хүүг нэрийн татуулъя гэд цагдаад өгөнгүүт цагдаа бушуухан хэрэг үүсгэсэн сургадулчихна. Гэхдээ нэр дэвшэгч гэдэг чинь 6 сарын 7-нд яригдах асуудал шүү. Тэгэхээр ингээд нөгөө жижигхан газар одоо ялангуяа нөгөө олигархууд ихтэй газар бол хууль хүчний байгууллага одоо энэ Доронд Орхон аймаг бол нэлийн хууль хүчний байгууллагуудаа гартаа атгцсан байдгийг. Тэгээд тэр хүмүүсээ аргалж ингээд нэрийн татуулыч гэдэг юм. Шинэ удгуул гэдээ манад хууль зүйн дэд сайд байсан юм ихтэй байгаа шүү дээ. Тэрийг юу гэх юм бол увсад нэр дэвшнэгээд Монгол Ардын Хувьсгалт намд орсон чинь нөгөө увсад байдаг нэр дэвшгээр бас хил амд орно гэсэн байдлаа увсын зарим нэгэн одоо хүмүүс дээрээс нь ардын намынхан айлгын сүрдүүл дарамтлаад ингээд нэр дэвшүүлэх байдлын байхгүй болсон. Монгол Ардын Хувьсгалт намын улс төрийн тэмцэл за энэ өсвөглөн бол тусгаар төвтнөлийн талбай дээр яг одоо ч үргэлжилж байна. Хүмүүсийн биеийн байдал ер нь ямар байна? Дээрэс нь иргэд одоо маш олноор ер нь гар үсгээ зурдаг, дэмжиж байгаа ийм үйл явдлууд бас байна тийм. Биеийн байдал ямар байгаа вэ гэдгийг мэдхийн тулд заавал энийг эмнэлгийн дүгнэлт байх ёстой л доо. Тэгээд уулна олон улсын конвенцийн дагуу хэн нэгэн өсвөглөн зарлаж байгаа гэд мэддэх юм бол эхлээд биеийн бэлтгэх ёстой. Хоёрдугаарт нь биеийн бэлтгэх бол тэр хүмүүс чинь биендээ хорддог байхгүй юу? Аа хоёрдугаарт нь бол биеийн цаг тутам үзэж шалгах хэрэгтэй. Гэтэл харамсалтай нь ингэж хийхгүй байсан учраас аргагүй ихэнд эрүүл мэндийн сайд ламбаруу би утсаар ялсан. Тэгээд ламбаа сайд ялсны шугамар бол Чингэлтэй дүүргээс нэг удаа ирж үзсэн. Тэгээд ерөнхийдөө тэр чигт нь хайдсан байгаа. Тийм учраас бол хөндлөнгөөс харахад бол маш тамирдсан. Дээрээс нь бие нэлээ ядарсан. Дуу хоолой нь одоо нэлээд цаашаа орсон байдалтай хүмүүс байгаа. А зөвгөр яг эмнэлгийн наривчлсан дүгнэлтийг бол яг хийж өгөхгүй байгаа учраас эмчнэр өмнөөс би одоо тийм байна, ийм байна гэж шууд дүгнэхэд хэцүү байна л да. За тэгэхээр Монгол Ардын Хувьсгалт намын дарга Инхбаяр Ялтай тооцох хугацаа бол өршөөлийн үйл хамрагдаад дууссан гэдгийг бол Тэмүүжин гишүүн болон бусад хууль зүйн салбарынхан ч мэдээлэлд байгаа. Гэвч цагдаагийн өрхийн газар ингээд одоо тодорхойлт өгөхгүй, давлгаа гаргаж өгөхгүй байгаа нь эргээд улс төрийн зорилго байна. За үүний цаана Монгол улсын ерөнхийлөгч хэлбэгдэрж байна гэдэг асуудлыг ч бас танай намын зүгээс энэ дэр шүмжилтэй хандж байгаа. Та өнөөдөр бас цагдаагийн өрхийн газрын тодорхой албан тушаалтнуудтай уулзсан. Ер нь хууль ёсны ямар тайлбаруудыг өгч байна вэ?
цагдаа өрхөө газар дээр очиод намайг очиход бол шууд үүр гүйцэтгэжсэн хүмүүс нь бол тодорхой хэмжээгээр бол нэвтрүүлэг ороход саад учруулсан. Гэхдээ улсын хурлын тухай хуулийн дээр улсын хурлын гишүүн хаанч чөлөөтэй саадгүй нэвтрэх хэрэгтэй гэдэг утгаараа би цагдаа өрхөө газрын дарга Чингисийн туслах болтой нэг ахмад өрөөнд нь байхад нь очиж уулзсан. Тэр хүн бол намайг бол хил амар нэлээд оромжилсан л доо. Ямар утгаараа гэвэл та миний өрөөнд дайрч орж ирлээ. Та ер нь цаа албан байгууллага руу дайралт хийлээ гэсэн байдлыг тийм бүдүүлэг хандсан. Тэгээ би бол тэрийг бол энэ асуулыг цаашаа хурцтгаад явах гэсэн байдлаар уулзалтын өрөөнд нь би тэр 106 номер өрөөнд байжээ. Тэгээ нэр бүхэн албадах хүмүүсээ явчир. Тэгээ би ямар үүрэгтэй, ямар зоригтой ирснэ бол албан ёсоор тайлбарлана гэсэн. А энэ дагуу бол дид дарга но ирж уулзсан. Аюулгүй албаны дарга нь бас ирж уулзсан. Тэгээд тэдэнд бол би 3 асуудлыг бол хэлсэн. Нэгдүгürt нь бол за ямар ч байсан цагдаагийн байгууллага гэдэг бол засгийн газрын харьяа агентлаг гэдэг чинь засгийн газарт ажиллана гэсэн үг шээ. Монгол улсад Монголын иргэдэд үйлчлэх ёстой. Монголын төрд үйлчлэх ёстой. Тэгэхээр өнөөдөр төрийн альва иргэдийг ялгуурлан гадуурх сай альва үйлдэл байж болохгүй. Ялангуяа эрүүгийн байцаа шийдэх хуулиар эрүүгийн байцаан шийдэх хуулиар харьяалыг тогтоодог. Тэр утгаараа сонгуулийн альва маргаан бол онцгой харьяал тогтдог. Онцгой харьяал гэдэг маань юу гэх юм бол сонгуулийн ерөнхий ороноос нэр дэвшигчээ зарлсан тохиолдолд зарлснаас хойш одоо альва маргааныг хэрв эрүүгийн шинжтэй байноу захиргааны шинжтэй байноу гэдгийг өргөдөл комитет авч шийдвэрлэв. Гэтэл урьдчилсан ямар ч нэр дэвшигчийг аль бишээр хэнийгч баталгаажуулаагүй байхад ингээд шууд цагдаагийн байгууллага улаараа явж байгаа нь бол энэ бол улс төрчийн захиалга байна. А хоёрдугаарт нь бол Монгол Ардын Хувьсгалт намын дараа Монгол Улсын 3 дахь ерөнхийлөгч Чингхэр та бүхэн лавлгаа өгөх ёстой. А лавлгааг мэдээж өгч байгаа тэр үйлдэл нь одоо заавал манад таалагдсан эсвэл таалагдаагүй гэхээс илүү хуульд нийцсэн байх ёстой. Эрүүгийн хуулиар болон эрүүгийн байцаан шийдэх хууль нь зөвхөн онцгой тохиолдолд хууль буцаа хэрэглэнэ гэсэн заалт байдаг. Онцгой тохиолдол гэдэг нь юу гэх юм бол тухайн хуулийг хэрэглэхэд одоо тэр маргаа үсгч талд ашигтайгаар буюу хөнгөрүүлсэн нөхцлүүд байвал шууд авч хэрэглэнэ. Яг бол Монгол Улсын үндсэн хуулийн дээр хүмүүнлэг инэрэнгүй иргэний арчилсан нийгэмд байгуулна гэдэг ба ш. Тэр утгаараа 2002 оны хууль нь одоо бол хүчингү болцсон. 2015 оны 12 сарын 5-ны өдөр батлаад хүчингү болгоцсон. А энийг бол бэлтгэл ажил гэж 9 сарын 1-нд хэрэгжүүлэх гэж байгаа. Гэхдээ тэнд хүчингү болсон заалтыг яг буцаан хэрэглэхгүй байгаа юм бэ. Энэ талаараа бичгэн тайлбар өгөх хэрэгтэй. А 3 дугаарт нь бол ер нь одоо ингээд манайх ингээд өсгөлн зарлаа гэж яхад ягд тэнд бол сайд дарга одоо их хурлын гишүүн болон холбогдох янз бүрийн иргэд жирийн иргэд байхад ягд амнаас аюулгүй байдал дээр анхаарал тавьсан алхам хийхгүйгээр айлган сүрдүүлсэн хөөсн туусан үйлдэл хийгээд байгаа яриач. Тэгэд би нэг зүйлийг их харамсаж байгаа л да. Юу гэх юм бол улсын их хурлын гишүүн болчоод би бол төрийн бүх албан тушаалтнуудаа тэгш бүгөөд хуулийн үрээнд тайцдаг. Харамсалтай нь би энэ цагдаагийн дарга Чингис гэдэг хүнийг яг албан ажиллаар нэг ч удаа уулзч үзээгүй. Кордорт бол 2-3 таарсан сайн байноу тал байдаг. Би дуудахаар ирэхгүй юм аа. Тэр хүнийг 16 цаг 30 минутанд ирүүлээд миний өрөөнд ирээч. Монгол улсын их хурлын даргаыг одоо хүртэл би их хурлын танхим дээр Чингис гэдэг хүнийг нааш авчираач гэдэг. Би өргөдлийн байнгын орон дарга байхдаа бол 60 мянган өргөдлөөр тэр дундаа тэр өргөдлийн чинь 25% нь үлийн цагдаагийн байгууллагын хууль ёсны болон хууль бас асуудалтай холбоотой гомдлууд ирдэг учраас Чингис даргад бол чиг үүргийнхээ дагуу хууль хэрэгжүүлэх үүргийнхээ дагуу заавал мэдээлэх, зөвлөх, шаардах, дээрээс нь анхааруулах асуудлууд байгаа учраас дуудсан. Тэгээд 16 цаг 30 минутанд дуцаар надад мэдээлэхдээ асем болон хамгаалалттай байгаа учраас таны над хүсэл чинь хүсэлтийг бол анхаарч байна. Аа тийм учраас маргаашнаас энэ асуудалд анхааралтай хандъя гэж хэлээ. Тэгээ би бас дахиад одоо твэл мэдээлэлээр ашиглаад цагаа зарлчих. 16 цаг 30 минутанд маргааш төрийн ордны 203 тоодод агентлагийн даргаыг ирээч гэж биэлмээр. Тэгэхээр та нар гайхчихж магадгүй энэ агентлагийн даргаыг гуугаад гэдэг нь ямар ч хэрэгтэй юм бэ? Хууль зүйн сайд руу утасцсан. Хууль зүйн сайд би энэ сайдыг ерөөсөө харж хэн чадхаа байсан. Та нар яхаа өөрсдөө л мэд. Би бүр дийлэхгүй байна гэдэс. Тэгэхээр би их хурлын даргаын хувьд би дахин одоо мэдээлэл өгч байна. Тэгэхээр төрийн өндөр дээд албан тушаалтан агентлагийн даргад шууд үүрэг өгөх эрхтэйхээ хувьд би хэлж байгаа. Та 10 цаг 30 минутанд ирээрээ.
одоо энэ баатар хүү гэдэг хэвлэл мэдээллийн албаны хүн нь цаашаа дамжуулаасаа гэж би хүсэж байна. За тэгэхээр та сая хэлэлт албан ёсны эмчийн одоо дүгнэлт гараагүй байгаа ч гэсэн өсвөлэн зарлаж байгаа хүмүүсийн эрүүл мэндийн байдал ноцтой байдалтай байна гэдэг. Ер нь цаашдаа ингээд цагдаагийн байгууллага, эрүүл мэндийн байгууллага анхаарахгүй байгаа тохиолдолд Монгол Ардын Хувьсгалт намын энэ тэмцэл хэдийн болтлыг үргэлжлэх вэ? Сонгуулийн өрхийн ор үнэхээр энэ хуулийн дагуу хүний эрхийг хангаж эрхийг баталгаажуулахгүй бол цаашдын алхам юу байх вэ гэдэг дээр та бас мэдээлэл өгвөл. За тэгэхээр ер нь бол хэвлэл мэдээллээр энэ үсгэлэнтэй холбоотой болон энэ улс төрийн тэмцэлтэй холбоотойгоор бол нөгөө нэг янз бүрийн буруу ташаа ард түмний талцуулсан Монгол Ардын Хувьсгалт намынхны гутаасан дормжилсан хандлагатай мэдээлүүд нэлээд цацчаа. Гэхдээ нэг хүний эрх бол нөгөө хүний эрхээр хязгаарлагдана гэж үгэдэг. Нэг хүний өнөөдөр энэ одоо юу гэдгийг сонгохдохгүй байгаа. Эсвэл нэг намын өнөөдөр сонгуульд оролцох эрхийг олохгүй байгаа. Энэ үйлдэл бол маш ноцтой асуудал аа. Өнөөдөр АСМ-ийн томоохон хурал болох гэж байна. Тэгэхээр АСМ-ийн хурлын үед хичнээн орны хичнээн хүмүүс ирэх үү? Энийг бол харж байгаа. Би Америк нэгдсэн улсын сенатын танхимын төлөөлөгч нартай уулзсан. Тэгээд тэр хүмүүс Монгол улсын ерөнхийлөгч болох их хурлын дарга албан ёсоор асууж ийлээ. Миний ойлгочоор бол ер нь хөгжингүй орн тийм байдаг. Ямар байдггүй гэвэл хүн сонгуульд ямар ч хүн оролцож бол тэр тийш хорон сууж байгаа хүн ч гэсэн оролцож бол. А сонгох хэсэг нь бол сонгох хэсэг нь бол тэр тухайн иргэний асуудал шүү дээ. Би өөрөө хүртэл сквадр дүүргийн